2002 онд үүсгэн байгуулагдсан зөвлөх үйлчилгээний анхдагч мэргэшсэн Имако институт нь үйлчилгээ, борлуулалт, байгууллагын соёл, харилцаа хандлагын мэргэжлийн сургалтыг Монголын хүчирхэг олон байгууллагад амжилттай хийж гүйцэтгэсэн билээ. Имако институт нь лекц, ярианы хэлбэрээс татгалзаж сургалтаа оролцоонд суурилсан үйлдэхүйн хэв маягаар явуулдгаараа ялгардаг. Түүнчлэн эмч, багш, төрийн албан хаагчдын харилцаа хандлагын тусгай хөтөлбөрт урьдчилсан болон явцын тандалт, иргэд хэрэглэгчдийн санаа бодлын судалгааг байнга тусгаж шинэчилдэг юм. IMACO институт үйлчилгээ, түүний мониторинг, олон нийтийн харилцаа, маркетинг, хүний нөөц зэн чиглэлээр бол сургалт зөвлөх үйлчилгээг бол өндөр түвшинд өгдөг. Сургалтыг явуулахдаа маш тийм бодитоор явуулдаг, маш сайн одоо зааж сургаж хэвшүүлдэг. Байгууллагын чадавхыг нэмэгдүүлэх ийм олон сайхан сургалтуудын сэдвүүдтэйгээр байгууллага хамт олон компаниудад бол сургалт хийж эхэлсэн. Энэ цаг үеэс хойш бол би менежерүүдийг бэлтгэх, баг хамт олныг бэлтгэх, байгууллага доторх эерэг уур амьсгалыг төрүүлэх гэсэн байгууллагын одоо үйлчилгээгээр нь бол үйлчлүүлж байсан. Одоо ч гэсэндээ үйлчлүүлж байгаа. Залуучуудыг баг хамт олон болгох, за телевизийн салбарын онцлогт сургах, төмрийн бүтээмжийг нэмэгдүүлэхэд бол маш олон төрлийн сургалтууд хэрэгтэй байсан. Тухайн сургалтын агуулга хөтөлбөрт орж байгаа цар хүрээ бол нэлээдгүй өргөн байсан. Хэрхэн одоо бүтээлч хамт олныг бий болгох вэ? За байгууллагын соёлыг одоо хэрхэн зөв үүсгэн хөгжүүлэх вэ? За хувь хүний хандлага, хөдөлмөрийн бүтээмжийг хэрхэн нэмэгдүүлэх үү? Багаар хэрхэн ажиллах уу? Түүнчлэн дунд чатны менежерүүдийг манлайллыг сайжруулах, ур чадварыг нэмэгдүүлэх зэрэг сургалтуудыг энд одоо дурдахад зүйтэй байх. Албан бус боловсролын шинэ үзэл баримтлал арга зүйг нэвтрүүлж сургалт судалгаанаас гадна дадлагажуулалтын өвөрмөц модулийг анхлан бий болгосон нь манай онцлог юм. Байгууллагаа хөгжүүлж ажиллагсаддаа урам хүч өгье гэвэл манайд хандаарай. Сургалт зөвлөх үйлчилгээний Имако институт. Харилцах утас 99 11 98 24 99 04 36 71.